Явцгаая хамтдаа ногоон хул сургах талбай. Урд бат бүхийг түүцтэй хулсны тухай мэдэж авцгаа, гайхамшигтай шүү дээ. Дүүхэг хэлбэрлэх хуваалцах, хулс хасаагүй хайрлан нургуулцах. Царайнаас гараар гайхамшигтай үзэгдэл, хулс хүчтэй үнэхээр гайхалтай шүү. Чин хэднийг хардаа хулс тэнгэрт хүрэх мэт дунд урдаагаа цэвэрхэн хоголж зүвөөр хийцтэй хулс гайхамшигтай баяр хөөртэй. Нэрийг хэрчиж уйд чангах жижигхэн байшин эсвэл хөөрхөн цаасан шувуу хийцтэй. Түүх хэлбэрлэх хуваалцах, хулс хасаагүй хайлан ургуулцах. Царайнаас гараар гайхамшигтай үзэгдэл, хулс хүчтэй үнэхээр гайхалтай шүү. Алхаж тоглоцгоё. Хулсан гүүр бидний урагш хөтөлнө. Гүүрэн дээр тэнцвэр барь чанар түсэр нарлаг тэнгэр түс рүү далаарай. Сагс нэлж тоглоом хийнэ. Хулс бидэнд олон тайлбарлан. Түүх хэлбэрлэх хуваалцах, хулс хасаагүй хайрлан ургуулцах. Царайнаас хараар гайхамшигтай үзэгдэл, хулс хүчтэй үнэхээр гайхалтай шүү. Энэ бол ухаалаг арга зүг хэмж хулс хүчтэй хөнгөн наха нугалж хоголж муш гэж хий олон бүтээл одоо төрж байна шүү. Жижигхэн хашаанаас алуур сандал хүртэл хулсны ичид хасаагүй байна. Коги шивнэн хэлв салхины аюулгүйг сонс хулсан ной дундах байгалийн бөмбөрдөг. Өндөр тавирч навч дундаас хар нарны гэрэл тулсан цамх гэрэлтэн. Жижигхэн лимбэхи аяыг шиглүүлээ хамтдаа тоглоод дуулацгаая. Түүх хэлбэрлэх хуваалцах, хулс хасаагүй хайрлан ургуулцах. Царайнаас гараар гайхамшигтай үзэгдэл, хулс хүчтэй үнэхээр гайхалтай шүү. Чигдэт хамтдаа шинэхэн ногоон хулсыг судлаа. Коги чинүүтэй хамт хөгжилтэй аялъя. Төөж тоглолт хэлбэрлэж бас бүтээцтэй хулс урд илүү хэн хүсэх билээ. Адил явдал хөгжүүл цэнгэл дүүрэн өдөр хулсан найзуудаа ирээд хамтдаа тоглоцгоё.